Эрдэнэ таван толгой компани дээр бүрэн хөтлөөлөгч томилгосноос хойш тодорхой үр дүн гарсан тухай мэдээллүүдтэй танилцлаа. Бас боломжийн үр дүнгууд гарсан байна гэж одоо харж байна. Тэгэхээр одоо энэ чиглэлээр нэг гурван асуулт танаас асууя. За, өнөөдөр бид бүхэн нүүрснийхээ үнийг хэлийн одоо нөхцлөөр борлуулж байна. Даруй уурхан ам дээрээс борлуулж ирснээс 70-80 доллараар нэмэгдүүлж чадлаа гэж одоо та тайландаа тусгасан байна. Яг өнөөдөр бол олон улсын зах зээлд нүүрсний үн бол за коксчсан хагас сул коксчсан хэлбрээсээ шалтгаалаад нэг 213-аас 267 амрикийн доллар байна. Тэгэхээр бид нар энэ төвшөнд хүрэхийн тулд цаашдаа хэрхэн ажиллах ёстой вэ гэдгээ бодох ёстой гэж харж байна. Яг энэ төвшөнд олон улсын зах зээл дээр байгаа үнээр бид нар борлуулах боломж байгаа юу? Нэг. Борлуулах боломж байгаа бол борлуулахын тулд бид нар ямар хэмжээний технологийн шийдлүүдийг хөрөнгө оруулалтуудыг хийх ёстой юм бэ? Энэ тал дээр одоо судлаж гаргасан тодорхой одоо төлөвлөгөө байгаа юу гэдэг дээр хариулт авъя. За, хоёрдугаарт нь компани олборлтынхаа төвшөнд Монгол улсад татвар төлж байгаа юу? Хуучин бол одоо олборлтынхаа төвшөнд татвар төлдөг. За, доод зэргийн нүүрсүүдэд бид нар ямар нэгэн байдлаар борлуулж чаддаг уу? Сорчиж одоо олборлож борлуулдаг гэдэг асуудал гардаг. Тэгэхээр сая таны тайланд бол бид нар аль болох сорчлохгүй гэж хэлж байгаа гэж байгаа. Тэгэхээр бүхий л одоо төрлийнхөө нүүрсийг борлуулах боломжтой гэж үзэж байна гэж би ойлгочихлоо. Тэгэхээр тийм боломжууд гарч ирж байгаа юм уу? Тийм боломж гарч ирж байгаа бол хэрхэн зохион байгуулалтанд оруулж байгаа юм бэ? Ингэснээр одоо ашигт үйлчлэл хэрхэн нэмэгдэх юм? А, доод зэргийн нүүрсээ бид борлуулж чадчих юм аа яг үүндээ. Борлуулуд яаж ямар үр өртгөөр гэдэг дээр нэг хариулт өгөөч. За, ер нь бид сая бирж дээр 7 удаагийн арилжаа хийсэн. Эрдэнэс таван толгой компани яг өнөөдрийн байдлаар бол түүгийн үрсийг бол борлуулж байгаа. За, бид яг хил цаана ганц мод бондон дээр нэг 198 авцаа үн байхад бид 178.6-аас дууцсан. Тэгээд 179 180 гаргаж энтер бол зарж үтсэн. За, энэ бол ганц мод нөхцөлтэйгээр. За, Эрдэнэс таван толгой компани яаж нүрсөө үн өрөх вэ гэхдээ яг нэг төрөний ярьдаг угаан босруулалт хийгдэн. Ингэжэж л бид цаашаа зарна. Нөгөө талдаа энэ дээр бас бирж нөхцлүүдэд бид одоо л бид ганц мод нөхцлөөр л бирдэд дуудаж байгаа шүү. Бид олон гарцуудаар дуудана. Бид ирээн нөхцлөөр дуудаж бас үзэх гээд ирээн замаа үүдэн бас төмөр зам ачаалт дээр бас боломж олдохгүй байгаа. Тэгэхээр бид ер нь төмөр замыг аль болох нь хангийн төмөр зам яралтай олох хэрэгтэй. Гашуунсгой төмөр зам яралтай олох хэрэгтэй. Тэгжээж бид цаашаага эцсийн хэрэглэгчэд хүргэх юм бол бодлого явах ёстой юм байл ер нь. Бидгүй яг одоо бол автомашинаар тээвэрлээд ганц мод нөхцөлтэй тэр Баянуур гэдэг аймгаар дамжиж заавшгүй зарагддаг тэрний бас хүндрэлтэй асуудал байна. Ийм учраас бид бол энэ олон гарцуудаар нөхцөлтэйгээр бол бид нэр бирж арилж байгаа явуулаад угаагаад арилжих юм бол цаашаа улам илүү үн өрөх 60-80 долларын үн өрөх зарна боломж бол байна гэж. За, нөгөө талдаа яг энэ компани бол 13 жилийн төвөгтэй компани сорчилж ирсэн. Угаасаал манай нүүрс юу нь хамгийн сайн зарагддаг вэ гэхээр тэр хатуу сайнчрын хогч нүрсэл зарагддаг. Тэгэхээр тэрийг бол сорчлоод ирсэн учраас одоо энэ компани дээр яг үлдсэн энэ нөөцийн ингээд үзэгтэр хатуу хогч нүрс 31% нь сул хогч зүгээр хагас хогч нүрс нь 21% байна. Эрчим хүчний нүрс 48% байна. Тэгэхээр бид одоо энэ хатуу хогч нүрс сорчил зараад ямар хэмжээтэй орлого олох вэ гэдэг нь эргээд асуудал үүсчихэ. Энэ компани цаашдаа хувьцаа энэ ордын нөөц яах вэ гэдэг. Тэгхийн тулд бид угаах үйлдвэрийг ашиглалтанд орно. Нүрсүүдийг бас холих ингээд чанарын хувьд бол дэжлүүлэх юм байгаа. Нөгөө талдаа эрчим хүчний нүрсийг бид 2 удаа сая арилжаад 102 гараа 200 орчим мянган тонныг бол арилжаж чадсан. Бид зөвхөн туршилтаар туршиж үзсэн. Тэгэхээр эндээсээ ямар дүгнэлт хийсэн гэхээр бас манай урд төршид бол манай эрчим хүчний нүрс зарах тус боломж байна уу гэхдээ дахиад бид энэ 7 өдрийн 5 дахь өдөр хагас хогч нүрсийг бас арилж үзэх гэж байгаа. Энэ талаар
Энэ компани 12-3 жилийн түүхэнд энэ хагас коксны нөөцийг 212 мянгаыг л зарж үтчихсэн юм бэл өөр зарж байгаагүй. Тэгэхээр энэ эрчим хүчний нөөц болон хагас коксны нөөцийг бид ямар нэгэн байдлаар зарж ээж бид цааш амжилттай явна. Зарж чадахгүй л нөгөө сорчлох гэдэг нь дахиад орно. Сорчлохоос гадна сорчлоод бид цааш явж чадах болж байна. Нөгөө талдаа уулын ажлын нөхцөл 70% гэдэг нь бид нэр хийгсүр арахгүй. Тэгвэл бид одоо энэ сайн чанарын энэ 31% үрсээ авахд ч хүндрэлтэй нөхцөл байдал орцсон. Яг уулын нөхцөл байдал нь ийм л юм байла боддогоор. Тэгтэр бид зах зээл дээр энэ сул коксны үрс гэдэг бол таниулах энэ төлөв зах зээлээ судлаад тэгээд бирж дээр бид бас туршилтаар арилж үзээд энэ амжилттай болвол бас том амжилт түүхэндээ ингээд эрчим хүчний нүүрсэн дээр бол 2 удаагийн арилж бол амжилттай бол ингээд зарцсан юм байна. Ханд одоо бид яг өмнө нь олборлтын төвшөнд бол яг сая 12-13 жилийн түүхэнд бол жишээ сул коксны үрсийг бол дан оолог үсээ тэнд дээр татварлуулж байгаа юм байхгүй. Тэгэхээр бид эрчим хүчний нүүрс сул коксц ингээд ерөөсөө эндээс гарч байгаа бүх бүтээгдэхүүнэл зархаас өөр аргагүй ийм зам руу бол орж байгаа гэдэг сая миний хэлж байгаа энэ хатог коокс нүрс 31%, хагас коокс 21%, эрчим хүчний нүрс 48% нь эзэлж байна. Тэгэхээр бид дандаа сорчсон нөгөө сайн чанарын нүрсээ борлуулж ирсэн. Одоо бид цаашдаа бол энэ нөхцөл уулын нөхцөл байдлаа хувьд ч хүндрэлтэй байдлаар орцсон. Бас дахиад бид цаашаагаа сорчлоод яваадах юм боломжгүй байгаа чинь өмнө нь дандаа хатуу сайн чанарын нүрсээ зарж л бид тэрнээсээ татвараад үлж ирсэн. Бусдээр нь бол авалга байдлаар үсгэл яваад ирсэн. Эннээсээ л аль болох зайлсхийж гаргаж байгаа бүх бүтээгдэхүүнээ зардаг, эннээсээ татвараа бүрэн төлдөг болъё гэдэг ийм л зорилт тавьчих. Тэгээ зах зээлээ ч синэрө судалж байгаа. Ноогдл ашигтай холбоотой асуудлыг. Яг үндсэндээ энэ компани ноогдл ашиг гэдэг зүйл дээр иргэдэд олохгүйгээр өөрсдөө хөрөнгөруулалтын ажлуудаа дур мэдэн ярилцахгүйгээр шийдэж байгаа зүйлүүд бий. За дур мэдэнд гэдэг нь хаашаа ч юм те бас. Ер нь бол одоо хувьд сан эзэмшигчтэйгээ ярилцахгүйгээр энэ шийдлүүд гарч байгаа. 5-7 төмөр зам шиг тийм бусад олон төсөл хөтөлбөрүүд дээр хөрөнгө оруулалт хийгээд ингээ яваад байгаа. Тэгэхээр энэ бол цаашлаад юу гэж иргэд харж байгаа вэ гэхээр Монгол улсын засгийн газар ийм шийдэл гаргаж ийн гэж харж байгаа. Тэгэхээр Монгол улсын засгийн газар өөрөө хувьд сан эзэмшигчдийнхээ эрхшийг зөрчөөд дээрэс нь хуулиа биелүүлэхгүй ийм шийдэл гаргаж болох юм уу? Би ойлгож байгаа. Мэдээж саяны одоо дэлхийн олон улсын зах зээл дээр байгаа үнэнд хүрж нүүрсээ борлуулахын тулд тодорхой технологийн шийдвүүд гаргах хөрөнгөруулалт хийх ажлууд байгаа. Нин чухал гэж зүйл гэж ойлгож байгаа. Тэгвэл бид нар цагаан дээр хараар бичсэн хуулиа биелүүлж энэ хувь цаа зүгштэйг эрхшгийг хангаж ажиллах нь бол бас нэг талтаа үүрэг гэж харж байгаа. Тэгэхээр аль алинд хийх ёстой зүйл юм аа? Тэгэхээр энэ дээр одоо бүрэн хөтлөөлөгч ахин надад тодруулах хэлж өгөөч. Компани бол өмнө явж ирсэн төвхөнтрийг өнөөдөр нөөцгөд бол гүйцэтгэх цагаан удирдлагын зүгээс компани зүгээс жилийн санхүүгийн тайлангаа гаргаад тодорхой асуудлаа танилцуулдаг. Тэгээд тоц ногдлоо шиг тарах ашиг шийддэг. Тоц нь хувьцаа эзэмшигчтэй боёо засгийн газарт асуудлаа танилцуулдаг. Ийм байдлаар явж ирсэн байгаа. Тодорхой хэмжээнд сайн ажилласан гэдэг нь онцлсан байгаа. Тэгэхээр цаашлаад бол ер нь бүх төрлийнхөө нүүрсүүдийг ашиглах тал дээр одоо сорчлохгүйгээр ашиглах тал дээр технологийн шийдлүүдийг гаргаж ажиллах нь хэцүүтэй маа. Ингэж ч одоо бас энэ уурхай энэ компани өөрөө ашигтай ажиллах олон жил Монгол улс өршгийн нүтэх боломж болцоо бүрдэнэ гэж харж байгаа. За энэ ноогдл ашигтай холбоотой асуудал. Тууц шийддэг байж болно, засгийн газар шийддэг байж болно. Тэгтээ цагаан дээр хараар ирсэн тэр хууль эргэцсэн хүрээнд асуудлыг шийддэг байх хэрэгтэй маа. Би ойлгож байгаа тэр түр байсан шүү дээ. Шинэ үйлдвэрлүүд, технологийн шийдлүүд гаргахад хөрөнгө оруулалт хэрэгтэй гэж. Хэрэгтэй. Зэрэгцээд бас хувьцаа эзэмшигчдийн эрх шигийг зөрчихгүй байх нь бидний үүрэг байхгүй юу? Тэгэхээр энэ тал дээр манай хэдэн 5 толгойхан бас санаачлах тааж хэрэгжүүлсэн.